Байна уу? Байна. Байна. Аа, сайн байна уу? Отгонбаяр гэж хүнтэй ярья. Юу? За, оройн мэндийг хүргэе. Оройг сайхан өнгөрүүлж байна уу та? Хэн билээ? За, тантай одоо нийслэл Улаанбаатар хотоос Удастай мэндчилгээ онлайн радиогоос холбогдсон байгаамаа. А, энэ өмнө танд төрсөн өдрийн баярын мэндийг хүндэтгэн хүргэе. За, баярлалаа. За, энэ сайхан өдөр манай радиогоор дамжуулаад таны бас баяр дээр баяр нэмж, таны эхнэр Мартин Үеэл Буян хишиг гэдэг хүнээс мэндчилгээ илгээсэн байна. Аа, за, баярлалаа. Тий, илгээсэн мэндчилгээг дамжуулж өгөх гэсэн та хүлээн аван сонсох боломжтой байна уу? За, тэгье. За, тэгвэл дамжуулж өгье. Юуны өмнө Отгон баяртай энэхүү гайхалтай сайхан оройн мэндийг хүргэе. Орчлон хорвоод шинэ хүн болон мэндэлж олон олон хүнийг баярлуулж байсан онцгой энэхүү өдрийн баярын мэндийг чамдаа хүргэж байна. Өссөн бие нь эрүүл байж, эрхэлсэн ажил нь үргэлж манлайлж явах болтугай, асаасан гал нь дөллөн бадарч амьдрах орчин нь үргэлж жаргалаар бялхаж явах болтугай. Отгон баярдаа бас Мартад аз жаргал энэ хорвоогийн хамгийн сайхан бүгдийг хүсье. Та хоёр маань бүтээнэ гэсэн хүслээрээ бүхий л амьдралаа гэрэлтүүлж болгоно гэсэн сэтгэлээрээ үргэлж босгон өндөр амжилт руу тэмүүлж яваарай. Хоёуланд нь хязгааргүй хайртай шүү. Сайн сайхан бүгдийг хоёрхон гэр бүлд хүсэн ерөөе гээд бүх оддын дуулсан төрсөн өдрийн дууг танд зориулсан байгаамаа. За, баярлалаа. За, хоёулаа. Тулан ч гэсэн маш их баярлалаа. Танд зориулсан энэхүү сайхан дууг сонсоод эргээд холбогдъё. Та утсаа битгий салгаарай. За. За. Өнөөдөр төрсөн өдрөө тохиож байгаа Отгон баяртай төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Гэр бүлд наз жаргал сайн сайхан бүгдийг хүсэн ерөөе гээд Буян ишгээс илгээсэн мэндчилгээг дөнгөж цай биетэйг хүргэж дууслаа. Зэрэгэд холбогдъё байна уу? За, За баярлалаа. За тэгэхээр бидний яриа бас бичлэг болон хадгалагдаад үлдэх юм аа. Энэхүү мөчид танд буян шигдээ бас хандаад хэлэх үг байгаа болов уу? Аа санамсаргүй байж байсан чинь тий. Тий бас хэн бол гээд бас их бодлоо эхлээд. Ааха. Тий тэгсэн чинь арай буян шиг байсан байх. Буян шигтээ маш их баярлалаа. Тий. Ёстой гэнэтийн бэлэг байж чадлаа. Аа маш их баярлалаа. Танай хамт олон ч гэсэн маш их баярлалаа. За тэгэлгүй яхаа таныхаа амьдралд энэ хорвоогийн хамгийн сайхан бүгдийг хүсье. Амьдрал нь үргэлж аз жаргалаар дүүрэн байхыг хүсэн ерөөе. Оройг сайхан өнгөрүүлээрэй, баяраа сайхан тэмдэглээрэй. За баярлалаа. За маш их баярлалаа. Баяртай. За баяртай.